үйлдвэрлэг гих салбаруудын үйл ажиллагааг эхлүүлэхээр болсныг ийхүү албаныхан хэлж байна. За өмнө нь хэрэгжиж байсан иргэдийг хөдөө орон нутагт шилжүүлэх ажил хугацаа сунгагдан хийгдэх бол иргэд автомашиныг QR кодгүйгээр зорчих болж байна. Ирэх даваа гаргаас 34 аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулахыг зөвшөөрнө. Ингэснээр замын хөдөлгөөнд оролцох автомашинд тусгай зөвшөөрөл үйлчлэхгүй, зөвхөн дугаарыг хязгаарлалт тээврийн хэрэгслүүд хөдөлгөөнд оролцох юм а. Мөн 12 дугаар сарын 14 өдрөөс спиртний сул агуулмжтай бүтээгдэхүүнийг дэлгүүр, кафегаар худалдаалж эхэлнэ. Ийг өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгжилсэн үед хүнс болон ахуй хэрэглэнээс бусад олон нийтийн цуглуулсан хурал, танхимын сургалт болон баар, караоке, цахим тоглоомын газар, спортын арга хэмжээ, шашин, сүм хийдэг үйл ажиллагаа, урлаг саялын үйл ажиллагаа зэрэг 18 салбарын үйл ажиллагааг түр хугацаанд хоригложээ. Харин бусад аж ахуйн нэгжийг тодорхой дүрм журам дагуу үе шаттайгаар хэсэгчлэнэхээр төлөвлөсөн байна. Өнөөдрийн нөхцөл байдлаар ямар нэгэн эрсдэл одоо тийг болсон ч юм уу, асар өндөр хуваар буурсан гэж ойлгож авах болох уу? Улаанбаатар хот нийслэл бол эрсдэлтэй бүс хэврээ бага. Хэврээ бага. Тэгэхээр энд иргэдийн маань оролцоо илүү чухал, хэдийн хариуцлага илүү чухал байна. За аж ахуйн нэгж байгууллагуудын бүр оролцоо асар чухал төвшин тавигдчихж байгаа. Яг тэгэхээр аж ахуйн нэгжүүдээр гарсан тодорхой зааврууд байна. Наадзах нь дэлгүүрүүдэд жишээлбэл өөрсдөө метр квадратад тохирсон үйлчлүүлэгчийг оруулах. Тэгээ бусдын жишээл гадам хүлээлгэх. За зоогийн газар одоо жишээл кофе шопуудад бол ер нь сууж үйлчлүүлэхийг хязгаарлах, авч явах юм үйлчлэгийг нь илүү дэмжих те. А бусад одоо юунууд ч гэсэн зоогийн газрууд ч гэсэн метр квадраттаа болон ширээнийхээ тоон тохируулж үйлчлүүлэгчээ авах гэх мэт ийм журмууд бол мэрэгжлийн алтын зүгээс гарч ингэж байгууллагуудад хүргэдэж байгаа гэсэн. Энийг л ягшлах үүрэг хэвээр. А тэгвэл байгууллагууд өөрсдийн олон улсын туршлагууд байгаа. Бид нар жишээл байгууллага болгоноос жишээл телоидер хаалтыг бүгдэнд нь хийчих гэдэг юм уу? Ийм өндөр шаардлага өнөөдөр нөхцөл шууд тавихад хүндрэлтэй байх чинь. А хэрвээ чадвартай байгууллага байвал олон улсын маш олон туршлагууд бий. А бид бол зайлшгүй энийг мөрдгсөн дундаж шаардлагыг тавьж байгаа. Түүнээс илүү төвшөнд одоо халдвар хамгааллын дэглэмийг баримтлах ийм боломжтой аж ахуйн нэгжүүд түүнийг хэрэгжүүлж ивэл илүүх ажилтнуудаа болон иргэдийг илүү хамгаална гэж ойлгож байна. Франкфурт, Сөүл, Токио